За одоо ингээд нэг part 2-ын одоо ингээд 50 хүртэл тоглосон. Тоглосон ш тэгээд хэдүүлээ. Тэгээ нөгөө нэг энэ дээр өөр тоглоом тоглохгүй зөвхөн энэ дуусгая гэж бодож байна. Гэхдээ энэ аймар балиар юм байна те. Уначихлаа ёо. Одоо ингээд юу ингээд 50 дээр зогссон шүү дээ. Тэгээд 50-аасаа эхлэхгүй бүр тэгээсээ эхэл нэг илүү тэгээсээ эхэлдэг юм байна аймар балиар. Тэгээ би 50 хүртэл явсан. Ямар гоё юм. Энэ яа тийм? Тэр дээр яагаад энэ улааныг сонгоод өгөх юм? Пүү алайс. Одоо би зүүдээр сонгоод тэгш юм олон юм. Тэр ингээ болохгүй эднэр. Үнэхээр аймар хэцүү юм байна. Аймар муухай те. Тэгээд л айлууд чинь үгүй алга болж үз. Шалгалтын өмнөх өдөр Оливия 18 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэхээр жирийн бараанд танилцсан байв. Биш. Иймэрхүү нэг ийм таварчаанууд аймар хэцүү. Хэрвээ 100 tower байдаг бол би одоо надад 30 30 юу гэсэн чинь юу. Тэр явсан дээр юм байна. Одоо 29 боллоо. Би тэгш юм яагаад олоогүй? Тэрийг би мэдэхгүй бол өөр хэн ч мэдэхгүй л дээ. Өөр хамаг өөр мэдэх ёстой. Гэхдээ яагаад би тэгш юм олоогүй? Намайг ялахад аймар ойрхон бололтой. Би ялчих. Би ялчлаа. Манайхаа 73 юутай юм биш. Эсвэл үгүй ч юм уу? Ийшээ ингэж заасан байх юм. Яг үг юм. Заахаар. Ийшээ ингэж заасан байгаа штэ. Тэгэхээр би ингээ үсэрч доошоо буудаг юм лүү? Тэгэхээр ийшээ орчихлаа. Гэхдээ энэ сум нь юу гэсэн үг юм? Бол би араа ялч уу юу? Лайк гэж шүү. Оо, би яага ингэ. Би энэ дээр яг буцаж суухгүй байна уу? Йоо, манайхаа би ингэ ялчлаа ш 73 байдаг. Йоо. 73 байдаг юм штэ. Sorry. Манайхан гэхдээ би ялчлаа ш. Амар маягтай тий. Манайхан би ялчлаа шт гэд. Үгүй, миний арьс. Янзын уу. За одоо ингээд энэ арай юу юм бэ удаан болохоор дахиад нэг бичлэг хийнэ. Дахиад нэг өөр тоглоом тоглоно. А би өмнөх бичлэг дээр энэ хоёрыг тоглосон, бас энэ гурвыг тоглосон байгаа. Энэний бүр өмнөх бичлэг дээр энэ тэгэхэд аль тийм энэ тоглосон байгаа. Өө, бас энийг тоглосон байгаа. Тэгээд одоо ямар тоглоом тоглох юм мэдэхгүй байна. Хоо, энийг тоглолт юм билүү дуусахгүй байх тий. 2000 шаттай юм шүү. Тэгсэн чинь тэр өнгө явж байгаа юу. За одоо явъя явъя. Би бол юу ч таахгүй ингээд дээшээгээ л гарч байгаа. Хүмүүс мүс гарахгүй. Яа. Хөл захтан чинь нааш шүү дээ. Энэ ялах юм биш тийм тийш. Тэгэхээр арай юу ч чадахгүй байсан энэ дээр нөө энд хоо гэнэс. Би аваа гайгүй дээр явж байгаа юм шүү дээ. Энд энэ ялж байхад аймар ойр ойрхон шаттай байна. Тэгээ ядж байхад хөлний гэжиг хүрээд байвал яаж ихэд аймар хэцүү. Газ яга заавал зогсох шаардлагатай болохоор аймар хэцүү юм байна. Би чанга ярихгүй болохоор зарим бичлэгүүд дээр маань миний яриа сонсогддоггүй юм билээ. Дараагийн бичлэг дээр нэг аим шиг тоглоом тоглох гэж оролдоно. Гэхдээ араг тоглож чадахгүй байхаа. Яага зүүдэнд орж ирнэ, чадахгүй. Тэгээ би бэлээ энийг дараагийн бичлэг дээр part 2 болгоё гэсэн. Юу яана. Эна. Би гайгүй уурчж гэнэ үү яг. Нэг улаан өнгөнөөс гарцсан бас улбар шараас шар дээр явж байгаа. Ногоон руу орвол гайгүй сайн болно. Энэ жижигхэн шатанд багтах гэж зовж байна. Йой. Хоо намайг. Өө дуугийн тулдаг ой. Наа чи аймар тод сонсогдоод байна, бичлэгэнд орж байна. Яа. Бүр бүжиглээд. Би амьд үлдчихлээ манайхан. Йоо, би уначихлаа яаж. Би ихтэй ямар азтай унаагүй юм бэ? Яа. Би өмнөх бичлэг дээр аймар 40 минут болгоцсон. Нэлээн урт, тэр нь ингээд юу яах гэж аймар удсан. YouTube дээр оруулах гэж. Би ногоон руу орж ийн манайхаа. Одоохонд би ингээд ногоон шар хоёрын голд явж гин. Тэгээ яг ногоон руу, яг тийм тод ногоон руу биш, бүдэг ногоон руу нь орж гин. Тэгэхээр аймар гоё байна. Тэгээд одоо ингээд би нөгөө нэг ялах юм бол аймар гоё юу гэх юм бэ, мэдрэмж төрнө гэх юм уу. Тэгээд юу гэх юм мэдэхгүй. Өмнөх бичлэг дээр лайк, subscribe ба дараарай гэж хэлж чадаагүй. Яагаад гэвэл 40 минут болцсон болохоор. Тэр ялах юм бэ? Тэн дээр биччихлээ. Би ичж байгаа юм шүү, дуу муу идэр сонсогдоод биш. Энэ хэрэг минийхэн миний унлаа ёо. Яагаад би ингэ унах гээд байна? Энэ гарч. Чи унахгүй ингээд. Гэхдээ унахгүй байсан дээр ах, яагаад гэвэл унах юм бол дахиад юу яана? Дээшээ шатаар өгсөн учраас аймар нэлээ уйтгартай. Тэгэхээр надад амар байгаа. Манайхан би очичлоо тийм ээ. Үгүй чи. Ой, миний юу юу? Чи Би үгүй аа, тийм л. Тэгсэн чинь дахиад ёо шүү би эндээс эхлэв. Лайк харж байна та нар. Лайка дараарай гэж байгаа. Энэ галз тий. Гэхдээ хоёр тоглоом ингээ өнөөдөртөө ингээ дуусгалаа. Тэгээ like, subscribe дараарай. Bye bye. Дараагийн бичлэг дээр юу хийх бодноо. Зүгээр чи тэрэн дээр ингэж тоглож. Хаа. Гоё. За, манайхаа одоо би эндээс үсрээд доошоо Саяных би алин дээр явж исэн бол? Нээрээ эднэрийг ашиглаж болох юм. Аа, тийш. За, энэ удаагийн бичлэг ингээд дууслаа.